За сайн байцгаана уу? Өнөөдөр юу үзүүлэх гэж байгаа юм бэ гэхээр Брюсыг явж байхад нь ухрахын камерыг ажилуулах талаар оруулах гэж байна. За жишээ нь та ингээд D араанда хийсэн. Урагшаа явж гэнэ гэж үзье. За тэгвэл урагшаа D араанда хийж байхдаа хойд камера яаж ажилуулах талаар гаргая. За тэгэхээр энэ G үсгний дээр ийм канап байгаа. Энэ дээрэ дарж агаад ийшээ юугаа гэрлээ 3 удаа хасааж унтраа. 1 2 за 3. Ер нь 2 асна. 2 дарахад л ийм меню гараад ирнэ. За энэ менюн дээр хамгийн баруун дээр нь бар меню гэж байна. За тэгээд энэ нэг шалгах гэд юм руу н ороод ингээл гараад ирчихнэ. Одоо ингээд явж байхдаа урагшаа явж байхдаа аргаа камера ингээд харчиж болно гэсэн үг. За энэ ухрах хологоос ойлгомжтой. Урагшаа ингээд явж байхдаа арын камер үргэлж хасаалттай явна гэсэн үг ээ. За, үнийг болиулахын тулд машина унтраагаад асаачхад л болчихно.